Найз нь амьдралаа суралцсан зүйлээрээ нэг хоёр мөр зохиогоод сонсохгүй. За сонсъё. Мөнгөгүй байхад эхнэрийн чанар танигдана. Жирэмсэн байхад нөхрийн чанар танигдана. Энэ асуудыг айлахгүй хоёлаа. Яаж? Нэг нь шинэ хүргэн дээр очиод эхний эдийг чинь бол энэ чинь харин дажгүй сонголт юм биш үү аава. Нэг загвар өмсөж үсгүй ажилд орохоор нэгэн байгууллага дээр ирлээ. Менежер танаас ганц нэг асуулт асууя. Хоёр хоёрын хэд вүлээ? Дөрөв. Нэг өдөрт хэдэн цаг байдаг вүлээ? 24. Яг сайн байна. Пушкины хэн алсан бэ? Мэдэхгүй. За тэгвэл мэддэг болохоор яриарай. Бүсгүй гэртээ ирлээ. Гэрийнх нь асууж байна гэнэ. Заяа, ажилд оров уу? Орхоор барах уу? Надад бүр хүн амны хэрэг илрүүлэхийг даалгасан шүү дээ.